2016 онд Узбекистан улсад зохиогдох Аз ТВ-ийн бүт цаалын авраг шалгуулах тэмцээний Зүүн Азийн бүсэд багтсан Монголын шигшээв өөрийн эх орондоо тэмцээний А хэсгийн үрдсэн шатны тоглолтыг хүлээн авах гэж байна. 2015 оны 11-р сарын 14-өөс 19-ний өдрүүдэд тэмцээний хэсгийн тоглолтууд явагдаж, эрэг чийл Узбекистан улсыг зорих багуудын нэрс тодорно. Зүүн Азийн хэсэгт багтсан Хонконг, Тайвань, Бүгд Найрамдах Хятад Ард Улс болон Бүгд Найрамдах Солонгос улсын шилд баг тамирчид Улаанбаатарууд нь хүрэлцэн гэж талын хөвч оннуудын эсрэг тулах болно. Эрхэм үндэд үзэгч та бүхэн эдгээр өдрүүдэд буян тухай спортын ордонд очлон Монголын шигшээ багаараа дэмжээрэй. Тасалбарыг Монголын хөлбөмбөгийн холбоо болон буян тухай спортын ордноос хүрэлцэн ирж аваарай.